Хамаг залуу нас минь хаал гаргаараад явлаа. Хайр гуниг хоёр минь хамтдаа мөтөлцөөд одлоо. Үүдэн түгжиж суугаад үтэл насны тухай, өвлийн үдшийн тухай, хамаг залуу насныхаа хайр гуниг хоёроор өдрийн тэмдэглэл бичгээр өврийн дэвтрээс өгнөм, өрдсөн галын дэргэд суунам, сэтгэлд өрдсөн галзуухны галаар солигдоод, сэмхэн намрын улирал уулсын хоолойд манашаад, заяаны ганц амраг залуу насыг минь энхрийлээд, замын хүний араас заамын гэр урагдаад, ай хөөрхий миний алиахан залуучиг нас минь алтанхан нарыг чиг алгаараа хаалтай билүү. Залуу нас минь одоо замд яваа, зандарч аргадаад нэмэргүй хол одоо, түүний оронд харин түлхүүрүүгээ санах минь сэрэх минь, омголон залуу явахдаа би хэн дам өглөө, орон гэрээ орхин юуг зорж явлаа. Санах минь сэрэх минь үл мартах минь холын замдаа гарсан олчирхон залуу нас минь үүд хүчтэй угзарлаа. Өдрийн тэмдэглэл хийслээ. Хамаг залуу нас минь хаал гараар өдөрлөө. Өвгдийн хууч, хөвүүдийн омог хамаг залуу нас минь эмэгдийн зүүд охидын галбаа хайр хүн хоёр минь хамаг залуу нас минь үүд хүчтэй угзарлаа. Өдрийн тэмдэглэл хийслээ.